Хөлөг онгоцныхаа юуган дээр ирж байна уу? Тий. 4 5 хөлөг онгоцоор тий аталсаар байгаад тэгээд нэг жижигхэн хотод очих гээд. Одоо нэг цаг агаар нэг ийм Харин тий. За, ийм нэг уулын улс руу буцаж байна. Өнөөдөр бороотой өдөр. Ээж бид хэд ингээ аяллаад явж байна. Хойд норвег руу. Ямар гоё юм бэ, тийм ээ? Гайхалтай. Хойд Норвег гэдэг. Өндөр өндөр уулуудтай, их их устай ганцтай гарч жинхэнэ ёстой цэвэр агаар гэдэг чинь ингээд газар үйл дүндээ утгатай. За, хамгийн эхнийхээ усан онгоцонд суух гэж байна. Тэгээ маш их машины цуваа ингэ багтахгүй байх гэж бодож. За, ээж Ноёлж бол хэдэн цаг гэрээс гараад 3 цаг яваад энд одоо энийг хөлөг онгоцны машинтаа суугаад энэ далай усыг авчин да. Тэгээд цаад зах түлэх юм байна. Машин авч ирэх юм уу? Аягүй л багтахгүй байх юм, мэлгэр олон машин багтдаг юм бол доо. Samme som på at du kan kjøre opp på sidene der. Og det er en veldig fin ordning. Дээшээ тэр юу Nei, de heiser opp der. Der. Шаттай юм байна. Å, atsa, atsa. Atsa, atsa. Одоо орчих юм байна. Atsa, atsa. Аа, шатаараа дээшээ машин яваад тий. Яваад байгаа юм байна. Тийм байна. Тэнгүүтээ Одоо энэнийхээ доор зогсоол гарах байх л та. Тийм байна. Шатаа Ja, bare det er vel sånn at det detter ned. Bare ikke den kjettingen ryker og detter ned på våre bil nå, da. Det er nå vel vært den neste. Тийм байна. Kjør inn der. Ja. Skal du òg inn der? За, бид хэд бүгд болон. Ээж дээр. Тийм бороотой хүйтэн байна. За, ээж. Аа, гоё. Тийчсэн үү? Кофе уугаад ээж цайгаа. За, ийм ингээд зуслангийн байрнууд. Энэ тэр турист бид ингээд замаас буцаад Энээсээ буугаад одоо ингээд яах ёстой вэ гэхлээр бид нар цаашаагаа машинаа бариад энэ нөгөө нэг нөгөө талаас завиндаа сууж байгаа хүмүүс ирж байгаа. Тийм байна. Тэгэхээр завин дотор ямар ч нөгөө төлбөр аваагүй шүү. Тий. Тэгсэн чинь энэ автомат паспортоор машинаа бүртгээд хүний тооцсон байгаа. Юугаар очино гэсэн шүү дээ. Шуудангаар төлбөр чинь очино гэсэн. Зөө зөө. Тэгэл ийм болох юм байна л даа. Ганцхан дүү юм энэ хойшлох тусмаа тийм юм аа. Юу Så her andre Bergen og andre festene på Sørlandet. Уул урамсаад мөлгөр болоод газар нь тэгшрээд тэгээд ирдэг юм байна. Аа, энэ нэг том юуны үйлдвэр юм бол доо энэ. Сүүмүний юм уу, тэжээлийн үйлдвэр юм уу? Сүүний Оо, сүү шүү дээ. Аа, тийм биш. Тийм байна. Сүүний кордон дээр. Том сүүний үйлдвэр. За, ийм. Ja, men det er fordi at det er Дараагийн онгоц руу явж байгаа altså, шүү vi er дээ. ekstra tid da, men vi er vel fram i Дараагийн хөлөг онгоцноо яваад далайн захын замаар явж байгаа учраас жаахан яваал нэг хөлөг онгоцонд суугаал яваад байх юм байна л даа дамжаад. За, одоо энэ ямар гоё сүрэл юм. Уул хайрхан ээ. Янзын Тэр хаана байгаа юм бэ? Оройн харахгүй хүмүүс учжээ. Үнэхээр сайхан хайрхан юм аа. Аргагүй хойд Норвегийн байгаль бас ялгаатай харагдаж байна. Газар нь их тэгшгэрээд моднууд нь нам хавдруулаад уул нь өндөр өндөр дандаа харайтай үүс суучихсан тэр шиг. Одоо ээж ингээд нэг талдаа ийм ингээд Аа, тий. байгаа. Устай ерөнхийдөө газар нь ийм тэгшивдүү болоод явчих. Аа, замынхаа нөгөө Замынхаа нөгөө талд болохоор ийм аймар Den sydvesten. Тий. Үнэхээр гайхалтай ингээ үүс суучихсан. Гайхалтай. Тийм ээ. Аа? Үхрний зураг орж ийнэ үү гэж. За, энэ үхэрнүүдийн зургийг ээж аваарай гэсэн. Манай чиглэлээр Jo, den ensam flyger. Араас германууд явж байгаа шиг. За, түрүүний хоёр чинь урд гарчихсан. Stenovnsbakbröd. Stenovnsbakt. Хоёр дахь юуруу. За, хоёр дахь онгоцонд нь суусан чинь хоёр янзын дугаартай усан онгоц ирэх юм байна. Одоо 839-нд нь суух гэж байгаа. Хүмүүс орж ирсэн. Бид нар болохоор 17-д нь сууна. Урдаас хоёр дахь машин байна. Тэгэхээр бид нар нэлээ удаан хүлээнэ гэсэн үг байна. За, эргэн тойрон нэг иймэрхүү л харагдаж байна. За, энэ нөгөө далай 103 байна тий, амбуланс түргэн тусламжийн яралтай тусламж явсан онгоц. Er det noen som kjører fort til sykehuset? Тэгээ маш их хурдтай явах уу? Тэр нөгөө далай дээр нэг арал марал дээр хүн өвдсөн байлаа гэж юм. Усан онгоцоороо тэрвэрлээд нааш нь газар руу үргээд тэгээд эндээсээ аав эсвэл нисдэг тэргээрээ. За, ус Burde egentlig være motsatt, at kanskje at Тэр det ligger en person i ambulansen som тэр skal over i амбулансын усан онгоц нь хүнээ авчирсан. Тэгэнгүүт энэ наанаас нь Hønstind står det der. 103-ын машин ингээд хүнээ Navnet på her ferja, Hønstind. Hunstind. Тийм аа, тэр хоёр уулзаа. Å ja, det står på feil. Ja vel, ja. Nei, det skjer i tiden. Tiden skjer, ja. Hornsting, eller Hornsting som viser. Тэр шатаар явж штэ ингээд дээш ингээд гарч. Sånn annerledes. Jeg har aldri sett Vestover heller, Det ja. står sikkert opp Sandnessjøen sjukehus. За, одоо тэр шат болгож байна дээ. За, тэр Det er som jeg ikke har begynt nå. Тийм ээ. За. Тэгээд тэргүүн тусламжийн машин ингээ авчдаг. За, ээж. Сая нэг доошоо орсон чинь цонх монхгүй юм байсан тий. Тэгсэн чи одоо дээшээ Дээшээ дэвшиж байна. Арай ч тэр нэг цонхгүй юмар яаж явна юм. Гурван л орсон юм. Тийм ээ. Өө, тэр том. Нөгөө чинь тий, тэр явчих. Аа, нөгөө том чинь тэгээ явчих. За. Йоо, хөөрхий. Чи бас Овоо гимнастик хийчих. Овоо гимнастик хийлээ. Овоо зайтай явт юм билээ. Аа, ёо. Наад руу гар хийж. Оо тий. Наад гарч. Бүх юмаа ариутгах гэдэг шүү дээ. Наанаас эмээг ажилласан. Чи ингээд суучих. Тунц хуу гэж бодох. Helge, hvem er dere? За өгнө. Бүх газар хийнэ. Тэгээд юу хараад байна? Тэр уулын өндөр дээрээс бууж байгаа хүрхрээ усын харж байна. Энийг холироос энэ зэв чинь зөрж байгаа юм уу? Тийм байна. Зөрж байна. Гадаа бороо ороод байгаа учраас нэг сайн харагдахгүй л байна. Хаана харагдахгүй. Бид нар ч одоо хаана очих юм бэ? Бүх газар чи хаа байна? Тэр юм уу? Тэр яг хүрхрээний тэнд л буух юм шүү хэ. Дээрээс зөндөө том хүрхрээнүүд үүсэж байна. За, тэр дээрээс бас урсж байна. Бороог бол их гоё л харагдах юм байна. Маш хүчтэй уулын уснууд болж. Энд шатар тоглож болох юм шиг байна.